Арамд үзэгчдээ Монгол Улсын шатар сайдын өнгөрсөн 14 хоногийн ажлыг нээлттэй танилцуулдаг шатар сайдын цаг эхлэж байна. Студиуд Монгол Улсын шатар сайдын зөвлөх уучрал хүрэлцэн ирсэн байна. Арамд хүргэе. Баярлалаа. За хамгийн эхний асуулт. За өрсөлдөөний эргэцүү орчинг боловсронгуй болгох чиглэлээр шударга өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газар за төсөл хэрэгжүүлээ ажиллаж байгаа энэ талаар. Монгол Улсын шатар сайд Нүбийн дэлхийн 3 дугаар баг хуралд оролцох үеэр Япон улсын олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэг буюу одоо JICA-гийн тэргүүн дэд ерөнхийлөгчтэй уулзсан. Тэгэхээр энэ уулзалтын үеэр бол шударга өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газрын чадвархийг бэхжүүлэх төслийг бол бас яралтай хэрэгжүүлж эхлэе. Хурдан хугацаанд энэ ажлыг эхлүүлэх шаардлагатай байгааг бол уламжилж энэ ажил маань бол биелэл олсон. Шударга өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газар дээр олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгээс бол баг бүрэлдэхүүн хүрэлцэн ирж, сургалт семинарыг зохион байгуулж, уулзалт хэлцээрүүдийг өргнүүлсэн үр дүнд шударга өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газар болон олон улсын хамтын ажиллагааны агентлаг бол хоорондоо хамтын ажиллагааны санамж бичгт гар үүсэх зурсан. Тэгэхээр тус санамжийн бичгийн зорилго нь бол шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын чадвархийг бэхжүүлэх, зах зээл шударга өрсөлдөөний нөхцөлийг бүрдүүлэх төслийн хүрээнд өрсөлдөөний эрх зүйгээр шүүгчдийг мэрэгжүүлэх, сургалтыг зохион байгуулах, олон улсын туршлага судлуулах, өрсөлдөөний эрх зүй хөгжүүлэх, боловсруулалт олох, мөн одоо шүүхийн практикийг судлах зэрэг одоо тодорхой зорилтуудыг дэвшүүлэн энэхүү одоо хамтын ажиллагааны санамж бичгийг зурж болвол шатар сайдын санаачлагаар энэ төсөл маань хэрэгжиж эхлээд байна. Монгол улсын шатар сайд хөрсөх сайхан Япон улстай альчлахтаа JICA-гийн тэргүүн дэд ерөнхийлөгч Хидэаки Домичи Гота одоо ажил хэрэгээ уулзалт хийж манай шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар дээр одоо Монгол улсад шударга өрсөлдөөний орчин сайжруулах төслийг хэрэгжүүлэх ажлыг бол ярилцсан байгаа. Энэ төсөл нь одоо маш чухал ач холбогдолтой гэж үзэж байгаа. За нэгдүгээрт бид энэ өөрсдийнхөө алдаа хаагчд улсын байцаагчдын мэдлэг чадрыг нь улам сайжруулна. За хоёрдугаарт энэ аж ахуй эрхлэгчд төрийн байгууллагууд, нутгийн захиргааны болон нутгийн өөрөө удирдах байгууллагуудад өрсөлдөөний тухай хууль тогтоомжийг сурталчлан таниулах ажлыг хийн. Үүний үндсэн дээр эдгээр байгууллагууд бол өрсөлдөөний тухай хууль тогтоомжийг зөрчих явдал бол багасч улмаар арилна гэж тооцоолж байгаа. За гуравдугаарт бид энэ шүүгчдийг өрсөлдөөний эрх зүгээр мэрэгшүүлэх, олон улсын туршлага судлуулах, өрсөлдөөний тухай хууль болон улс орны эдийн засгийн хөгжлийн одоо ач холбогдол харилцан хамаарлыг нь одоо таниулах, олон улсын одоо шүүхийн практикийг одоо таниулан туршлага судлуулах энэ ажлыг шүүхийн ерөнхий зөвлөлтөд хамтарч энэ төслийн хүрээнд хийж хэрэгжүүлэхээр ингэж тохироод байна. JICA-гийн тэргүүн дэд ерөнхийлөгч Хидэаки Домичитэ би одоо бас бичлэн уулзаж үүн дээр анхаарал тавьж одоо хамтран ажиллах талаар одоо санал бодлоо солилцсон. Төслийн хэрэгжилтийг одоо хангахад одоо хангаж ажиллахад бас Монгол улсын шатар сайдын зүгээс та бүхэнд одоо туслаа дэмжлэг үзүүлнэ гэдгээ бас хэлье. За та бүхэн маань одоо хоёр зүйлийг их сайн хангаж ажиллах ёстой. Энэ нь бол нэг талаас одоо хэрэглэгч тийм ээ, нөгөө талаас баялаг бүтээгчийн нэгдмэл ашиг сонирхлыг хамгаалахаа огт мартаж болохгүй. Энэ бол одоо их чухал зүйл. Өрсөлдөөний тухай хууль бол 2010 онд батлагдсан харьцангуй шинэ хууль. Тийм учраас шүүхийн практик одоо зарим кейсүүд өр дүм шийдвэрлэгдэж байгаагүй цоо шинэ харилцаанууд байдаг. Тийм учраас бас өрсөлдөөний тухай одоо манай улсын хууль тогтоомжид бас эргэцүү орчныг илүү боловсруулах болох бас зайлшгүй шаардлага байгаа учраас энэ JICA-гийн төслийн хүрээнд энэ өрсөлдөөний эргэцүүгээр шүүгчдийг мэрэгшүүлэх сургалтыг зохион байгуулах одоо зорилгыг бол агуулж байгаа. Тэгэхээр энэхүү одоо зорилтын хүрээнд шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар бол шүүхийн ерөнхий зөвлөлтөд хамтран ажиллаж энэхүү өрсөлдөөний эрх зүгээр шүүгчдийг мэрэгшүүлэх асуудал дээр бас одоо цааш цаашдаа сургалтуудыг хамтран зохион байгуулахаар болсон байгаа. Тэгэхээр энэхүү одоо өрсөлдөөний эрх зүй орчин боловсруулалт болох за цаашлаад өрсөлдөөний эрх зүгээр мэрэгсэн шүүгчдийг бэлтгэх асуудал дээр бол хуульчдын зүгээс шүүгчдийн зүгээс бол маш их талархалтай байна. Шүүгч гэдэг энэ том мэрэгжил энийг аль ч орнд байсан энэ бол тун нарийн шалгаруудын хэм хэмжээгээр зохицуулах бүр өөрийн хууль тогтоомжийг тухайн оронд бий болгосон. Өнөөдөр манай улсад энэ салбар хуулиудын хэрэглэгийг хэрэгжүүлэх практик үйл ажиллагаанд хэрэгжүүлэхэд үнэхээр үнэн мөний дийнсэлийг энэ хүн тогтоож чадах юм байна гэсэн агуулгыг энэ дээр илэрхийлж чадах ийм чадварлаг боловсон хүчнийг бэлтгэх хэм хэмжээ юм а гэдэг агуулгаараа энэ тодорхойлогдож байгаа юм а. За
шатар сайдын эрхлэх асуудлын хүрээнд байдаг стандартчлал хэмжилтэн газрын хувьд бол энэ жил дэлхийн хэмжилтэн өдрийг 5-р сарын 20-нд тэмдэглэн өнгөрүүлсэн байгаа шүү дээ энэ талаар. Тэр хэмжилтүүд гэрэлт хэмжилтүү одоо хэмээх семинарыг 2015 оны 5-р сарын 20-ны өдөр стандарт хэмжилтэн газрын хэмжилтэн бодлого Италийн газар хэмжиг хэрэгслийн шалгалт баталгаажуулалтын газар нар хамтран зохион байгуулсан байна. Тэгэхээр олон улсын хэмжээнд хэмжилтэн гүйцэтгэх үүрэг ач холбогдлыг үнэлж олон улс бүс нутаг үндэсний хэмжилтэн алба байгууллагуудын үйл ажиллагаа сурчлан дэмжих зорилгоор 1999 оноос эхлээ энэ олон улсын мэдрэлийн хил зэрэг байгуулсан ог тохиолдуулан жил бүрийн 5-р сарын 20-ны өдрийг дэлхийн хэмжилтэн өдөр болгон дэлхийн нийтээр тэмдэглэж байх шийдвэрийг гаргаснаас хойш бол 15-р жилдээ энэ дэлхийн хэмжилтэн өдрийг стандарт хэмжилтэн газар тэмдэглэж байгаа. Тэгэхээр Монгол улсын шадар сайдын эрхлэх асуудлын хүрээнд тарилдаг стандарт хэмжилтэн газрын хувьд бол бас одоо энэ дэлхийн хэмжилтэн өдрийг тэмдэглэх үеэр бол шадар сайдын зүгээс илтгэл одоо илгээсэн. Тэгэхээр шадар сайдын зүгээс Монгол улсын хэмжилтэн дэд үүтэц түүний дотор салбар хэмжилтэн болон хэмжилтэн хяналт шалгалтын тогтолцоог олон улсын жишгт нийцүүлэх хэмжилтэн ажил үйлчилгээний төвлөрлийг сааруулах хэрэглэгчдэд хүргэх төрийн үйлчлэгийг шуурхай болгох бизнес эрхлэхэд таатай нөхцөлийг бүрдүүлэх эрхцүү орчныг нь мөн одоо шинчилж байгаа нь чухал алхам болж байна гэдгийг бол шадар сайдын зүгээс энэ үеэр бол онцолж байсан. Цаашдаа бол хэмжилтэн дэлхийн одоо хэмжилтэн стандартыг барьж хэвших за мөн одоо бизнес эрхлэхэд таатай нөхцөлийг бүрдүүлэхэд бол онцгойлон анхаарч ажиллахыг стандарт хэмжилтэн газрын одоо удирдлагуудад бол шадар сайдын зүгээс анхааруулсан. Тэгэхээр энэ баярын өдрөө тохиолдуулаад өнөөдөр хэмжилтэн салбарын одоо хэмжилтэн салбарт толгомдож байгаа олон асуудлага энэ бүгдийг ярьж өгнөх ийм арга хэмжээг зохион байгуулж байна. Тэгэхээр хэмжилтэн салбарт өнөөдөр толгомж байгаа бол олон асуудал байгаа. За хамгийн түрүүнд хэмжилтэн салбар маань тоног төхөөрөмжийн хувьд бол ихээхэн хоцрогджээ. Уучны 80-аад оны үеийн тоног төхөөрөмж, Оросын тоног төхөөрөмж гэтэл бол хөгжил бол үүнээс хэд дахин хурдтай яваад байдаг. Тэгэхээр энэ тоног төхөөрөмжийг шинжлэх асуудал чухал байгаа. Хоёр дахь том салбарын асуудал бол энэ боловсон хүчний салбарын асуудал. Өөрөөр хэлбэл хуучин бол Оросын холбооны улс Германд гээ очиод өндөр боловсрал яг хэмжилтэн салбартаа одоо боловсрал эзэмшдэг байсан бол сүүлийн бол 10 20 жил бол энэ салбарын боловсон хүчин бол орхигдож тэгэхээр энэ боловсон хүчний улам сургах улам шинжлэх ухаанч одоо тэр онлайн эзэмшүүлэх энэ ажил бол дутагдж байгаа энэ дээр бол онцгой анхаарах салбар байгаа. За 3 дахь том салбар бол эргэцэн салбар. Эргэцэн салбарда өнөөдөр одоо хэмжлийн нэгдмэл байдлыг хангах хууль 20 жилийн өмнө гарсан байгаа. Энэ хуулийг шинжлэх зайлшгүй шаардлага гарсан. Энэ хууль дээр Монгол улсын засгийн газар шатар сайдын алд шатар сайд мөн чухал ач холбогдлогдж байгаа. За энэ 3 сар гэхэд засгийн газрын хуралдаан нар хуулийнхаа үзэл баримтыг засгийн газрын хуралдаан нар хэрэгжүүлсэн батлагдсан байгаа. Одоо ингээд маш яаралтай улсын хуралд өргөн барих энэ ажиллагаа бол хийгдэж байгаа. Хэмжлийн нэгдмэл байдлыг хангах хуулийн төсөл нь харьцангуй дэмжлэг авч хүргэн явах янзтай юм билээ. Харьцангуй. Харин стандартчлал тохирлын хүлээний тухай хуулийн төсөл нь манай улсын маш олон хуулинд одоо бас өөрчлөлт оруулах, нэмэлт өөрчлөлт оруулах ийм зайлшгүй шаардлагууд гарах учраас энэ ажил дээр бид нэлээд одоо нухацтай сайн хандаж одоо гаргалгаа сайн гаргаж ингэж ажиллах нь чухал байна гэж ингэж үзэж байгаа. Энэ хуулиудыг, энэ төслүүдийг хэрэгжүүлэхэд Монгол улсын шатар сайдын хувьд манай ажлын алба бас та бүхэндээ дэмжлэг туслалцаа үзүүлж ажиллах болно гэдэг бас өнөөдөр энэ та бүхэндээ хэлье. Тэгээ дараагийн нэг асуудал бол энэ стандартыг шинжилж мөрдүүлэх тухай асуудал байна. Нийтдээ нэг 6,000 стандарт хэрэгждэг, мөрдөгдөг гэж ярьж байна. Тэрнийх нь бас тодорхой хэмжээнд нь шинжлэгдсэн юм байна, өөрчлөгдсөн юм байна. Энэ Монгол улсын өөрийн гэсэн одоо өргөмц онцлог тохирсон стандартуудыг шинээр бий болгосон байна манайхан. Тэгэхээр стандарт гэдэг бол ерөөсөө амьдралын хэм хэмжээ шүү дээ, тийм үү? Энэ стандартыг мөрдөх хэрэгтэй. Амьдрал өөрөө стандарт бас. Засгийн газрын хуралдаанаар гамшигаас хамгаалах тухай хуулийн шинжилсэн найруулга болон хуулийн төслийг боловсруулахыг шатар сайд хүрсэхэд даалгасан байсан. Энэ талаар 2015 оны 5-р сарын 25-нд засгийн газрын ээлжид хуралдаанаар гамшигаас хамгаалах эрхцүү орчныг шинжлэх асуудал бол яригдсан. Тэгэхээр гамшигаас хамгаалах тухай хуулийн шинжилсэн найруулгын үзэл баримтлалын төслийг шатар сайд танилцуулж засгийн газрын гишүүдээс гаргасан саналыг тусган үзэл баримтлалыг зохич урмын дагуу баталж одоо хуулийн төсөл боловсруулахыг шатар сайдад даалгасан байна. Тэгэхээр манай орон тохиолдох байгалийн аюулт үүсгэдэл, технологийн болон үйлдвэрлэлийн ослын төрөл, тэдгээрийн давтамж, учруулж байгаа хохирлын хэмжээ нэмэгдэж байгаа өнөө үед гамшигаас хамгаалах чадвархийг бэхжүүлэх, за мөн одоо эрсдлийг бууруулах, урьдчилан сэргийлэхэд анхаарах тогтолцоог шинжлэх зэргээр эргэцүү орчны боловсруулах шаардлага байна.
Тийм учраас одоо мөрдөж байгаа гамшиг хамгаалах тухай хууль нь гамшиг ослын аюулаас урьдчилан сэргийлэх, аврах, за хор уршигыг арилгах, сэргийн босох ажиллагааны үе шатыг иж үр хэрэгжүүлэхтэй холбогдсон зохицуултууд нь бас тийм их хангалттай биш байгаа. Мөн дээрээс нь гамшигын үед үзүүлэх хүмүүнлийн тусламжтай холбогдсон харилцааг зохицуулаагүй. Мөн нэр томьёоны тодорхойлолт нь оновчтой бус байгааг анхаараа авч үзээд гамшигын хамгаалах тухай хуулийн төслийг бол засгийн газрын уралдаа гамшигын хамгаалах тухай хуулийн шинжилсэн найруулга үзүүл баримтлалыг засгийн газрын уралдаанаар батлуулсан бол одоо гамшигын хамгаалах тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг одоо улсын хурлын уралдаанаар оруулах шийдвэрлэх асуудлыг бол шадар сайдад алхсан. Монгол улсад энэ гамшигын хамгаалалт тогтолцоо гэж нэг тогтолцоо бий болоод одоо дараа 12 жил болох гэж байна. 2003 оны 6 сард улсын их хурлаар гамшигын хамгаалалт тухай хууль гэдэг нь хууль бол батлагдсан. Дөнгөсөн 12 жилийн хугацаанд энэ хууль маань бол ер нь бас амжилттай хэрэгжлээ. За одоо энэ хуулийг залшгүй нөхцөл шинжилэн найруулж одоо шинжлэхгүй бол их цорчны бас нэгэн шинжилгээ болохгүй учраас яг тэгэхээр зэрэг хуучин бидний хуулинд хэрэглэж байсан одоо гамшиг нэр томьёоны асуудал бол нэлээд хуучирчээд байж байна. Жин одоо гамшиг гэж одоо юу гэлгүүд асуудал маань өрөн цар хүрээтэй болцсон. Бүс нутгийн хэмжээнд одоо бас хамардаг болцсон. За бүс нутгийн хэмжээс хамраад одоо тухайн төр улс орнуудын нийгмийн зэм одоо хөгжилд ясаад очролд үе болсон байна л да. Тэр энэ хуулинд бол ихний эйжент хийж байгаа шинжсэн найруулга ихний том өөрчлөлт нь хөө зэрэг зөв хуулийн нэр томьёоны асуудлыг олон улсын чиглэлд орчин цагийн шинэ одоо нийт томьёо шинжилэн дайруулъя гэсэн энэ том зорилт төл тавьж байна. За одоогийн хүчин төгөлдрүүлж байгаа гамшиг хамгаалах хуулинд бол бас нэг дотоод зүйл байгаа. Гамшиг хамгаалалт өөрчлөлт сэргийлэх үйл ажиллагаа одоо хамгийн одоо анханд хийгдэх ёстой гамшигын эрсдлийн үнэлгээний асуудал гэж байна. Энэ эрсдлийн үнэлгээний асуудал зөвхөн ганц өгүүлбэрээр буй ганц алтар гамшигын эрсдлийн үнэлгээ хийнэ л гэсэн залт байдаг. Хэрхэн хийх юм, хэн хийх юм, яаж хийх юм хийгээд тэрийг яаж үнэлэх юм, үнэлсэн үнэлгээний дээр тулгуурлаад яаж төлөвлөлтөй гарах юм гэдэг нь асуудал зөрсөв. Тэгээд бүрэн дүрэн цаагтаг үлдээ. Одоогийн гамшиг хамгаалалт хууль маань шинж тэмдгэлээр үйлчлж байгаа энэ хууль маань эдгээр процессын хууль. Хоёрдоод байгууллагын тухай хууль байхгүй юу? Өөрөөр хэлбэл энэ хуулийн дотор хуулийн 80% нь гамшиг хамгаалалт үйл ажиллагаа зохицуулаад 20% нь онцгой хуулийн асуудалсан байгууллагын энэ дотор ажиллаж байгаа албан хаагчдын төрийн тусгаар багчдын ирэх зүг ингээд багтаасан юм хууль юм байна. Тийм учраас зайлшгүй салах шаардлага болж байна. Гамшиг хамгаалах үйл ажиллагаа бол гамшиг хамгаалах хуулиар зохицуулагдаа явуу. Аа онцгой хуулийн албаны албан хаагчд нь ирэх зүйн байдал нь тусгай хуулиар зохицуулагдаа явуу салгаад гаргачих. Өөрөөр хэл хоёр салгах хууль болж гарч иж байна тий. Тэгэхээр цааш нийгэмд гарах нийгмийн зөв үр дагавар нь юу байх гэж асуух гэж байна. Энэ хууль шинжлэн найруулж батлагдсанаар их хурлаар батлагдсанаар одоогийн дотоод зохицуулагдсан зүйлүүд байж байгаа. Энэ саний миний ярьдаг зохицуулагдсан зүйлүүд нэгэн тодорхой болоод өгөх байна. За мөн ард иргэдийн зүгээс мэрэгжлийн хэлэлцээ ерөнхий газар болон гали ерөнхий газар цаашдаа хэрхэн хамтарч ажиллах бол эдний хамтын ажиллагаанаас ямар ач холбогдолтой зүйлүүдийг харах бол гэж хүлээж байгаа. Мэрэгжлийн хэлэлцээ ерөнхий газар бол шадар сайд эрхлэх асуудлын хүрээнд хэрэглэгддэг агентлаг. Тэгэхээр мэрэгжлийн хэлэлцээ ерөнхий газар дээр бол анх одоо удирдах ажлын зөвлөгөөндөр шадар сайдын зүгээс бас хэлж байсан. Энэ юу вэ гэвэл мэрэгжлийн хяналтын ерөнхий газар гэдэг бол аж ахуй нэгж байгууллагуудыг баялаг бүтээгч нарыг одоо үргэлж шалгаж дарамтлагдаг байгууллага байх усгүй. Энэ бол зөвхөн хяналтыг хэрэгжүүлдэг байгууллага. Нэгэнтээ хяналт шалгалтыг одоо хийхдээ урьдчилан сэргийлэх асуудлыг эхлээд ярьж байх хэрэгтэй буюу одоо шалгалтын 70% нь урьдчилан сэргийлэх чиглэл рүү одоо байх хэрэгтэй буюу тухайн ажлыг сайжруулах хууль тогтоомжийн хүрээнд дүрм журмын хүрээнд ажлыг чиглүүлэхэд одоо гол зорилгоо болгож ажиллах ёстой учраас ард иргэдтэй нээлттэй аж ахуй нэгж байгууллагуудаа баялаг бүтээгч нартаа одоо бас их нээлттэй тэдгээрийн ажил ажлыг дэмжсэн ийм одоо зорилготой байх ёстой шүү гэдгийг шадар сайдын зүгээс бол хэлж байгаа. Тэгэхээр энэ ажил маань бол бас тодорхой бодлого дэвшүүлж байгаа учраас биелэлээ олж мэрэгжлийн хэлтийн ерөнхий газар гал ерөнхий газар нар бол хамтарч ажиллахаар болсон. Энэ юу вэ гэвэл Монгол улсын хэлээр нэвтрж байгаа бараа тээврийн хэрэгслийг гайлын байгууллага нь одоо төрүүл шалгадаг байсан. Шаардлагатай гэж үзэх юм бол хэлийн мэрэгжлийн хяналтын улсын байцаачиг дуудаж хэлээр нэвтрж байгаа бараа материалыг шалгуулдаг байсан. 20 зэр бол халдвар төвчөнд арах эрсдлийг бий болгож ирсэн. Тийм учраас мэрэгжлийн хяналтын байгууллагаас удаа дараа санал тавьж байсны үр дүнд бомбын үндэсний зөвлөлийн 8 дугаар тогтоолоор хэлээр нэвтрж байгаа бараа тээврийн хэрэгслийг одоо гал ерөнхий газар мэрэгжлийн хяналтын ерөнхий газар хоёр байгууллага хамтарсан хэлбэрээр шалгадаг болсон. Нэгсэндээ
хяналт шалгалт хоёр явагддаг байсан бол гайлийн ерөнхий газар, мэргэжлийн ялд ерөнхий газар бол одоо хамтарсан хэлбэрээр шалгадаг болсон учраас дарамт шахалт бол аж ахуй нэгж байгууллагуудад, бизнес эрхлэгч нар, томоохон бас гадаад худалдаа эрхлэгч байгууллагуудад бол нилээд их чухал ач холбогдолтой зүйл болсон гэж үзэж байгаа. За манай хоёр агентлогийн даргаын тушаалаар бол үндсэндээ нэг дөрвөн үндсэн зүйлийг бид нар ярьж байгаа. За нэгдүгürt бол хяналт шалгалтын дараалал гэдэг юм ийм бол хилцэж ярилцах хэрэгтэй. За энэ дэр бол ээлж дараагаараа орж ирдэг гэсэн бол хамттай одоо байллуулан хилийн мэдрэлийн хэлтийн асуулт хийдэг болёо. А хоёрдугаар гэх юм бол одоо ерөнхийдөө манай гайл бол бас тодорхой хэмжээгээр хөгжлийн төвшин нь бол ахицтай байгуулга. За гайлын бол КАИС буюу одоо Custom Automatic Inspection System гэж байдаг. Тэр системийг бол манай хэлийн мэрэгчлийн хяналтын газар хамтран ашиглах. Энэ системийг ашигласнаар бид нар барааны эргэлт болон тоо баримт статистик дээр бол илүү одоо үр дүнтэй бодтой хамтран ажиллах юма гэдэг үгнээс хамтран ажиллах санал тавьж. За 3 дугаарт нь гэх юм бол мэдээж хэрэг хил дээр ажиллаж байгаа байгууллагууд бол одоо хоорондоо ойлголцож ажиллах хэрэгтэй. За хил дээр байгаа бүхэл тоног төхөөрөмж барилга байшин бол одоо төрийн өмч. Төрийн өмч учраас төрийн байгууллагууд бол хамтран ашиглах хэрэгтэй. Тэр дундаа одоо жишээ нь юу гэдэг юм замын хүдийн гайл дээр байдаг эрентгийн аппарат бол жишээлбэл төрийн өмч, ганцхан гайлын байгууллага ашиглах биш, одоо хилийн мэрэгжлийн хяналтын байгууллагыг хамтран ашиглаж хилээр орж гарч байгаа 20 сертэй барааг бол тэр эрентгийн аппаратаар тодруулах боломж нь бас гарч байна. За манай байгууллага бол 10 гаруй жил экспорт болон импортын үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд урд нь экспорт импортын үйл ажиллагаа явуулахад гайл болон мэрэгжлийн хяналтанд тус тусдаа хяналт шалгалт хийдэг байсан. Энэ одоо бизнес эрхлэгч бидний хувьд маш их дарамттай нэг талаараа, а нөгөө талаараа бас цаг амар үрсэн ажил байсан. Харин одоо энэ бонтын үндэсний зөвлөлийн тогтоол гэж зөвлөлд шинжлэгдэж гарснараа гайл болон мэрэгжлийн хяналтанд нэг доор хяналт шалгалт тавьж байгаа. Тэгээ энэ бидний хувьд бол маш өгөөжтэй зүйл болж байна. Ягаад гэвэл бидний энэ олон шат амжилтыг багсаж байна. Дээрэс нь энэ цаг завыг маш хэмнэж байна. Тэгэхэд аж ахуй нэгж болон энэ бизнес эрхлэгч байгууллага бидний хувьд чаашдаа энэ гайлийн байгууллага, мэрэгжлийн хяналтын байгууллагууд хамтарч юм үйл ажиллагаа явуулбал маш сайхан таатай байна гэдгийг хэлсэн юм аа. За Монгол улсад анх удаа улс төрийн шинжлэх ухааны нэвтрэхийн тойл бүтээх ажлыг эхлүүлсэн байна. Тэгэхээр энэ ажилд шатар сайдын дэмжлэгийг хүссэн байсан. Цаашид хэрхэн хамтарч ажиллах бол? Тэгэхээр Монгол улсад анх удаа улс төрийн шинжлэх ухааны нэвтрэхийн тойлтой болох одоо боломж бүрдээд байна. Энэ нь юу вэ гэвэл Монгол улсын их сургуулийн улс төр судлалын танхим, мөн шинжлэх ухааны технологийн их сургууль, Монгол улсын боловсролын их сургууль, шинжлэх ухааны академи, удирдлагын академийн судлаач эрдэмтэд 30 гаруй багш нар эрдэмтэд бол хамтраад улс төрийн шинжлэх ухааны нэвтрхийн тойл бүтээх ажлыг бол эхлүүлсэн. Тэгэхээр энэ ажил бол өнгөрсөн жилээс эхлээд өнөөдрийн байдлаар 1200 нэр томыг сонго Монгол англи хэлний хөрвүүлэт байгаа. А ингээд эрдэмтэд тойл бүтээх ажлаа эхлүүлсэн боловч бас тодорхой асуудлуудаас болоод бол ажил нь зогсон байдалд орсныг бол шатар сайдад уламжилсан. Ингээд шатар сайдын ивэлдор Монгол анх удаа улс төрийн шинжлэх ухааны нэвтрхийн тойл гэдэг одоо энэ хүү бүтээл гарах гэж байгаа. Тэгэхээр шадар сайдын зүгээс бол аливаа улс орны улс төрийн бодлого, улс төрийн намын бодлого шинжлэх ухаанд тулгуурлах ёстой гэдгийг бол эрдэмтдтэй уулзах үед хэлж байсан. Мөн өнгөрсөн 20 жилд шинжлэх ухааныг хойшин тавьж мартаж явсан уршигаар бол олон одоо бодлогын алдаанууд гарч байсан. Тийм учраас аливаа асуудал бол шинжлэх ухаанч байх ёстой, тодорхой судалгаатай байх ёстой гэдэг асуудлыг бол шадар сайдын зүгээс дэлгэж тавьж байсан. Тийм учраас 1990 онтой харьцуулахад бол Монгол улсад бол бас улс төрийн нөхцөл байдлын хувьд маш олон өөрчлөлт шинжилүүд бий болсон. Тийм учраас улс төрийн шинжлэх ухааны нэвтрхийн тойл гэдэг одоо энэ бүтээл бол зайлшгүй одоо гарах үе бол ирсэн гэдгийг шадар сайдын зүгээс онцолж байна. Тэгээ бид нар бол хоорондоо ярилцаж хагаад энэ улс төрийн шинжлэх ухааны нэвтрхийн тойл гаргая гэж шийдэж байгаа. За энэ бол манай улс төрийн шинжлэх ухааны хамгийн анхны бүтээл. Одоо дэлхийн улсыг нэг хэлээр ярьдаг болсон байна. Монгол өөр хэлээр яриад байж болохгүй шүү дээ. Олон улсын одоо хэмжээнд улсын шинжилгээ ухааныг нэг одоо ойлголттой, нэгдмэл ойлголттой
бүхэлдээ одоо улсын шинжилгээ хааны нэвтрхэд тойл олон улсад галсан байна. Англи дээр. Тийм учраас Монгол улс бол одоо өөрсдийн гэсэн үндэсний нэвтрхэд тойлоо гаргах зайлшгүй шаардлага бий болсон байна. 25 жилийнхээ хөдөлмөрийн дүгнэе. Улс төр судлаач нар болон улс төрч нар, улс төр сонгогч байгаа хүмүүс, төр засгийн удирдлагт ажиллаж байгаа хүмүүс, парламентын гишүүд, бүх шатны одоо удирдагч нар улсын шинжилгээ хааныг судлах ёстой. Улсын шинжилгээ хааныг мэдчихвэж улс төрийг удирдна. Улс төрч нь өөрөө шийдвэр гаргах процесс шүү дээ. Улс төр гэдэг юу вэ гэвэл шийдвэр гаргах процесс. Тийм учраас бүх шатны удирдагч нар, бүх шатны дарга нар тийм ээ одоо энэ улсын шинжилгээ хааныг өөртөө судалж, мэдж байж одоо амьдралд улсын шийдвэрийг шинжилгээ хааны үндэслэлтэй гаргахад одоо оршиж байгаа. Тэгэхээр сүүлийн одоо жилүүд бидний алдсан хамгийн том алдаа юу вэ гэвэл бид нар тийм ээ төрийн бодлогыгч, улсын намын бодлогыгч шинжилгээ хаанд цоорилж явуулаагүй байх юм. Тийм учраас одоо бид нар алдаагаа засах ёстой. Бид нар тийм ээ төрийн бодлогыг, улсын намуудын бодлого, за төрийн бус байгууллагууд гэсэн аж ахуй нэгжиж гэсэн гэхдээ айл өрөх гэсэн өөрсдийнхөө амьдралыг зайлшгүй шинжилгээ хаанд цоорлох ёстой байхгүй тодорхой хэмжээний судалгаан дээр үндэслэж яаж тийм ээ ингэжэж одоо шинжилгээ хаанд цоорлсон төрийн бодлого одоо гарах ёстой. Энэ дээр л бид нар алдаад байгаа. Өнөөдөр Монгол улс яагаад хөгжихгүй байна вэ гэвэл бид нар алс хэтийн төлөвлөлтгүй яваад байгаа байхгүй юу? Энэ Монгол улс 2030 он, 2040 он, 2050 он гэхэд Монгол улс яаж хөгжих вэ гэсэн ийм одоо үндэснийхээ одоо цогц бодлогыг бид нар гаргах ёстой. Тэгээ үндэсний хөгжлийн үзэл баримтлагэд нэг баримт бичиг байгаа. Тэр маань одоо бас бүрэн төгс хэрэгжиж чадахгүй өшөө одоо тодтол хийх шаардлагатай байгаа байхгүй юу? Тийм учраас одоо бол Монгол улс тэр урт хугацааны хөгжлийн одоо бодлогоо гаргах ёстой. Тэгээд тэр хөгжлийн бодлогоо одоо 4-4 жил одоо тодтож жил болгон тэр хөгжлийн бодлоготой суурилсан үзэл санаануудыг хөгжлийн бодлоо суурилсан тэр хөгжлийн хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх одоо зүйлээ жил болгоныхоо төсөвт суулгаж тийм ээ ингэж одоо хэрэгжүүлж чадвал энэ Монгол улс хөгжнө үү хөгжнө. Тэгээд дээр нь шинжилгээ хаанд толгуурсан байх хэвээр. Нөгөө талаараа бас одоо эрдэмтэд судлаачдынхаа үгийг одоо улс төрчнөө маш сайн сонсож байгаа хэвээр. Төр засаг нь маш сайн сонсож байгаа хэвээр. За яг улс төрийн энэ тухайд түгээмэл хэрэглэгддэг нэр томьёо яг тэд ид гэж болвол тоо бол гарсан бол байхгүй. А тэгвэл бид нэр олон улсын улс төрийн шинжилгээ хааны холбооны холбоонос гаргасан 8 бот одоо нэвтрхийн тойл 2013 онд гарсан тэр ном. За тэгээ бусад Англи, Орос, Япон, Герман гэх мэт одоо Франц гэд олон хэлбэр дээрээ шүүгээд ер нь одоо яг улс төрийн шинжилгээ хаан түгээмэл хэрэглэгдэж байгаа 1200 гаруй нэр томьёог одоо сонгож явж энэ нэр томьёоны тайлбар нэвтрхийн тайлыг бол бүтээе гэсэн ийм ажлыг жилийн өмнөөс эхлээ санаачлаад манай Монгол улсын их сургуулийн улс төр судлалын тэмцээн санаачлаад ингээд ажил болгоод зохион байгуулалтын ажлаа хийгээд ингээд явж байгаа. За энэ ажлыг Монгол улсын шадар сайд ивэлдэ авч ингээд урагшлуулж улам одоо энэ ажлыг эрчимжүүлж байгаа явдал нь бол цаашдаа Монгол улсад Монголын улс төр шийдвэр хааны үндэслэлтэй ялангуяа одоо улс төр шийдвэр гаргаж байгаа төвшөнд шийдвэр гарна гэдэг бол цаанаа бол улс төр. Тийм учраас энэ шийдвэр гаргагчид маань улс төрийн шинжилгээ хааныхаа нэр томьёог нэг мөр ойлгож хэрэгэлдэг болоход. Тэгэхээр ер нь бол манай улс төрчид мэдээж хэрэг улс төрийн шинжилгээ хааны тодорхой ойлголт мэдлэгүүдийг суралцах ёстой л доо. Юм болгоны зээчнийхээ зүгээр хийгээд иш болохгүй шүү дээ. Зээчний маань гаргаж ирдэг шүү. Тэгтэр бол суралцах ёстой. Энд нь бас ядаж ангах шатны ерөнхий тогтцчихсан зөв зүйтэй ойлголтууд тийм төлөв ширгэсэн тийм ойлголтууд нэгдүгээр төвөнд улс төрчид бас нэг ёсны чиг хандлага зөв тогтооход бас тусламж болно гэсэн үг нэг талаас. Энэ утгаараа бол дан ганц одоо ихтэй сургууль шинжилгээ хааны төвшин дэргэдэд гэхгүй шүү дээ. Аль талаас нь нийгмийн өсрийн тогтолцоо зөв явуулгач гэсэн нэмэр болно л гэсэн ойлгож байна. Бүгд найрамдах Казахстан улсын тэргүүн шатар сайд Сагинтаю бас Монгол улсад ажиллах үеэрээ Монгол улсын шатар сайд хүрэлцүүхдээ хилцээр хийсэн байсан. Хилцээрийн тухайд Бүгд найрамдах Казахстан улсын тэргүүн шатар сайд Сагинтаю Монгол улсад 2015 оны 5 дугаар сарын 26-ны өдөр албан ёсны айлчил хийсэн. Тэгэхээр тус одоо айлчлын үрэнд шатар сайд хүрэлцүүхдээ бол уулзалт хилцээ хийсэн. Тэгэхээр энэхүү хилцээний үеэр хоёр орны уламжилт найрсаг харилцаа ашигтай хамтын ажиллагааны асуудлаар одоо хоёр шатар сайд бол санал солигдсон. Мөн Монгол Казахстаны хоорондын өргөн хүрээтэй түншлэлийн харилцааг цаашид эрчимжүүлэх хөгжүүлэх худалдаа эдийн засгийн хамтын ажиллагаа хөрөнгө оруулалтын одоо төслүүдээр баяжуулж идэвхжүүлэн өргөжүүлэхэд бол анхаарах ёстой гэдгийг энэхүү уулзалт хэлцээний үеэр тохиролцсон.
хараагүй болон харааны бэрхшээлтэй за хэвлэн хэдлсэн бүтээлийг уншихад хязгаарлагдмал хүмүүст зориулсан Маракешийн гэрээг соёрхон батлах тухай хуулийн үзэл баримтлалын төслийг хууль зүйн сайд болон шатар сайд нар баталсан байгаа шүү дээ энэ талаар. Тэгэхээр Монгол улсад бол хараагүй болон харааны бэрхшээлтэй хүн одоо хэвлэмэл одоо материалыг унших чадваргүй 300 мянга гаруй хүн байдаг. Тэгэхээр энэ хүмүүс бол бас одоо сурах боловсрох эрхтэй. Тийм учраас эдгээр хүмүүс зориулсан бас хэвлэмэл материалыг бол бид одоо энэ хүмүүсийг одоо хангаж өгөх үүрэгтэй байдаг. Тийм учраас энэ одоо хараагүй харааны бэрхшээлтэй бол хэвлэмэл бүтээл унших хязгаарлагдмал чадвартай хүмүүс зориулсан хэвлэн нийтлэгдсэн бүтээлийг хүртэмжтэй болохыг хөнгөвчлөх тухай Маракешийн гэрээ гэж Дэлхийн оюуны өмчийн байгууллагын зохиогч хэрхэн салбарын олон улсын гэрээний хамгийн одоо сүүлд батлагдсан юм гэрээ байдаг. Тэгэхээр манай улс бол бас хүмүүнлэг иргэний ардчилсан нийгмийг зохицлон байгуулах зорилттой учраас бид бол бас одоо энэ хүү харааны бэрхшээлтэй хүмүүс зориулсан энэ бүтээлийг хүртэмжтэй болгох зорилгоор бол оюуны өмчийн байгууллагатай бол хамтарч ажиллаж энэ хуу хуулийн төслийн үзэл баримтлалыг Монгол улсын хууль зүйн сайд шатар сайд нар бол баталсан. За Монгол улс хараагүй болон харааны бэрхшээлтэй хүлэн бүтээлийг унших хязгаарлагдмал чадвартай хүмүүст зориулж зохиогч хэрхэн бүтээлийг зөвшөөрлгүйгээр үн хөлс төлөхгүйгээр ашиглахтай холбоотой Маракешийн гэрээнд нэгт орох гэж байна. За энэ гэрээний ач холбогдол бол харааны бэрхшээлтэй энэ хүмүүс зохиогч ирэх юм бол одоо энэ бичмэл бүтээл бүх бүтээлийг ашиглахад зайлшгүй зохиогч зөвшөөрөл шаардахгүй байх энэ онцгой нөхцөлийг л тогтоож өгч байгаа юм. За Маракешийн гэрээний гол бас нэг ач холбогдол болвол за ийм хүмүүс харааны бэрхшээлтэй ийм хүмүүс зориулаад зохиогч ирэхээс чөлөөлөх энэ хязгаарлалтын энэ зохицуулалтыг хийхдээ эрх бүхий тодорхой байгууллага гэж сонгох юм байна. За энэ эрх бүхий байгууллага нь харааны бэрхшээлтэй болоод бич унших чадвар нь хязгаарлагдмал энэ хүмүүс зориулаад бичмэл бүтээлийг ашиглахтаа заавар тийм ашигын зорилгоор бус ийм ажиллах юм байгуулга байх юм. За энэ байгууллагаар дамжуулаад энэ хараагүй харааны бэрхшээлтэй ийм хүмүүс зохиогч ирэхийн бүтээлийг одоо чөлөөтэй ашиглаж болно гэсэн ийм үг болчихж байгаа. Өөрөөр хэлбэл хараагүй хүмүүс маань өөрсдөд нь зориулсан тийм унших зорилттай ийм хэлбэрт оруулахтаа заавал одоо зохиогчийн зөвшөөрөл шаардахгүй. Тэгэхээр энэ хүү гэрээг соёрхон батлах тухай хуулийн төслийн үзэл баримтлал маань бас хоёр сайд маань батсан. Одоо тэгэхээр засгийн газрын хуралдаанаар энэ хуулийн төслийн үзэл баримтлалыг бол оруулж батлуулна. Дараа нь бол одоо энэ хуулийн төсөл маань Улсын хурлын хуралдаанаар оруулж бас аль боосны хууль болж гарч ирнэ. Тэр цагаас хойш бол харааны бэрхшээлтэй хүмүүс одоо хэвлэл материалыг маш хурдан хугацаанд зохиогч ирэхгүйгээр ингээд одоо хүлээж авах боломжтой болно гэсэн үг. Тэгэхээр энэ бол маш одоо анхаарал татсан болоод одоо энэ хараагүй хүмүүсийн хувьд бол талархлыг хүлээсэн бас үйл явдал болж байгаа. Одоо энэ гэрээ минь яаж шууд ач тусаа өгөх вэ гэдэг дээр одоо би бас хэлмээр юм л та. Жишээлх юм бол 3 жилийн өмнө манай нэг хараагүй хүн Япон хэл судлах шаардлагатай хүсэлтэй болсон. Ингээд бид нар Японы харагчдын номын санд нь хандаж одоо энэ сурах бичиггээ биднэрт өгөөч гэсэн чинь одоо яг бусад шууд улс оронд ингээд номын сангаас өгөх боломж байхгүй. А тийм болохоор та нар энийг худалдаж авах ёстой гэсэн. А хэрвээ энэ гэрээнд Монгол улс маань нэгдээд орчих юм бол өөрөөр хэлэх юм бол энэ гэрээнд нэгдэж орсон улсууд өөр хоорондоо хараагүй иргэдэд хүртээмжтэй хэлбэрээр хэвлсэн номыг хэвлэе чөлөөтэй солилцох ямар нэг одоо зохиогчийн эрхийн асуудлыг хөндөхгөөр солилцох тийм боломж бүрдэх юм байгаа. А тийм байгаа болохоор бид нар одоо өөрсдөө хэрэгцээтэй одоо ном сурах бичгийг бусад улс орноос одоо бас шууд дамжуулан авах боломж маань нэгднэ гэсэн үг. А тийм байгаа болохоор энэ бол бас дотооддоо хэвлэмэл бүтээлийг хүртэмжтэй болгох зогсохгүй бусад улс орнд хэвлэгдсэн бидний сонирч байгаа тэр номуудыг авах боломж бол бүрднэ гэсэн үг. А тэгээд өнөөдөр ингээд оюутнууд сурч байна, хүмүүс ажиллаа хийж байна. Тэгэхээр бид нар ажил одоо хөтөлбөр хийхэд шаардлагатай мэдээлэлээ ямар нэгэн бусдын туслалцаагүйгээр өөрт хүртээмжтэй форматаар авчих юм бол энэ бол маш том боломжийг хараагүй иргэдэд бий болгож байгаа юм аа. Тийм болохоор энэ гэрээг одоо манай засгийн газар маань одоо энэ дээр хилцэх гэж байна. А энэ асуудал дээр шатар сайд хөрөлсөх сайд маань их санаачлагтай ажиллаж энэ гэрээг одоо соёрхон батлуулах тал дээр ажиллаж байгаа анхаарал хандуулад тэгээд удахгүй энэ гэрээ маань улсын хурлаар хилцэгдэх үед манай шийдвэр гаргагч нар энэ асуудал дээр анхаарал хандуулад гэрээг соёрхон батлаасаа гэж бодож байна. Шатар сайдын өнгөрсөн 14 хоногийн ажлыг нээлттэй танилцуулсан танд баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. Баярлалаа. Тэгэхээр
Монгол Улсын шатар сайдын 14 оногт хийсэн ажлын мөн одоо бас шийдсэн шийдвэрийг бол нээлттэйгээр танилцуулдаг. Шатар сайдын цаг нэвтрүүлэг 14 оног тутамд үзэгчд олон төрдөг. Тэгэхээр мэдээж одоо төрийн үйл ажиллагаа ил тод нээлттэй байх үднээс бид бол 14 оногт хийсэн ажлыг нээлттэйгээр үзэгч олондоо танилцуулдаг. Ингээд тавханд баярлалаа. Дараагийн 14 оногт шатар сайдын цагаар эргэж уулзъя.